гадаад руу хүмүүс одоо ингэж гарч ажиллах гэж хүсдэг. Одоо солонгоч юм уу, японоч юм уу, европ руу ч юм уу. Энэ одоо тэгээ тэнд очилаад одоо 1500 доллар аваад нэг 500 долларын ар гэрлөө явуулаад 1000 долларын хэрэгт ч юм уу тий. Иймэрхүү байдлаар одоо ингээд амин зуулгаа зулах шиг их нутагтаа яг өөрийнхөө одоо Монгол орондоо өөрсдөө одоо ирээдүйн төлөө хөгжлийн төлөө ажиллаад саяас тийш дөрөнгө цалин аваад ингээд ар гэртэгээ одоо гэр бүлтэйгээ аз жаргалтай амьдрах юм боломжийг одоо залуучуудад бүрдүүлж өгөө.